Сайн бацгаана уу? Өнөөдөр математикийн хичээлд орно. Хичээлийн сэдэв 1000 хүртэлх тоог унших, бичих. Хичээлийн хэрэгслээ гаргаараа. Сурах хүчиг, хичээлийн дэвтэр, үзэг, харандаа. Хичээлдээ оролцохдоо цагаа баримтлаараа, хичээлдээ идэвхтэй оролцоороо, бие даан болон багаар хамтран ажиллаараа. Өөрийгөө үнэлээрэй. 98-ыг орны нэмэгдэхүүний нийлбэрт задлаарай. Өгүүлбэрийн анхааралтай уншаарай. 98 тэнцүү 2 дээр нэмэх нь 8. 98 маань 9 10-т 8 нэгжээс бүтсэн байна. 8 нь ямар орныг зааж байна вэ? 8 нь нэгжийн орныг зааж байна. 9 нь ямар орныг зааж байна вэ? 9 нь 10-ын орныг зааж байна. Ороо ангийн үгснэгтэнд байрлуулцгаая. 1 10-т, 2 10-т, 3 10-т, 4 10-т, 5 10-т, 6 10-т, 7 10-т, 8 10-т, 9 10-т. 8 нь нэгж. 9 10-т маань 2 болно. 8 нэгж маань 8. Хамтдаа бодцгоё. Батын төрөвчин дэх мөнгийг хамтдаа тоолцгоё. Нийт хэдэн төгрөг байна вэ? 100-ын дэвсгэрт 1 ширхэг байна. Дахиад 1 100-ын дэвсгэрт. Дахиад 100-ын дэвсгэрт. 10-ын дэвсгэрт. Дахиад 1 10-ын дэвсгэрт. 3 ширхэг 10-ын дэвсгэрт. 1 ширхэг 1-ийн дэвсгэрт. 2 ширхэг 1-ийн дэвсгэрт. 3 ширхэг 1-ийн дэвсгэрт. 4 ширхэг 1-ийн дэвсгэрт. 5 ширхэг 1-ийн дэвсгэрт. Нийт хэдэн төгрөг байна вэ? Нийт 335 төгрөг байна. Та нартай таарч байна уу? Батын мөнгөн дэвсгэртийг орон ангийн үгснэгт ашиглан байрлуулцгаая. 100-т 1 ширхэг 100-т, 2 ширхэг 100-т, 3 ширхэг 100-т. 300 төгрөг байсан. 10-т маань 1 10-т, 2 10-т, 3 10-т. Нэгж 5 нэгж байсан. 3 10-т маань 300, 300-т маань 300, 3 10-т маань 30, 5 нэгж. Мөнгөн дэвсгэртээ цифрээр бичицгээе. Цифрээр бичвэл 315. Мөнгөн дэвсгэртээ үгээр бичицгээе. 335. Дэвтэртээ хичээнгүй зөв бичээрэй. 335-ыг орны нэмэгдэхүүнээр задлж өчье. 335 тэнцүү 300 дээр нэмэх нь 30. Нэмэх нь 5. Дэвтэртээ хичээнгүй бичиж тэмдэглээрэй. Дүүд байгаа мөнгөн дэвсгэрт. Дүүд гिचний мөнгөн дэвсгэртэйгээ бол
100, 2 ширхэг 100-д, 3 ширхэг 100-ын дэвсгэрт, тэгвэл ахад байгаа мөнгөний дэвсгэрт 100-д, 2 ширхэг 100-д, 3 ширхэг 100-д, 4 ширхэг 100-д, 5 ширхэг 100-ын дэвсгэрт. Тус бүр хэдэн төгрөгтэй байна вэ? Цифрээр дэвтэртээ бичээрэй. Дүүд хичнээн төгрөг байна вэ? Ахад хичнээн төгрөг байна вэ? За, дэвтэртээ бичсэн гэж бодож байна. Зөв бичсэн байна уу? Шалгаарай. Дүү ах хоёрын аль нь их мөнгөтэй байна вэ? Дүүд 300 төгрөг байсан, ахад 500 төгрөг байсан. Мэдээж ах 500 төгрөгтэй их байна. Хамтдаа тоолцгоё. 90-с 104 хүртэл нэг нэгээр нэмэгдүүлэн тоолцгоё. 99, 100, 101, 102, 103, 104. 136-аас 130 хүртэл нэг нэгээр хорогдуулан тоолцгоё. 136, 135, 134, 133, 132 хэдүүлээ 131, 130. За одоо 85-аас 110 хүртэл 5-аар нэмэгдүүлэн тоолцгоё. 85 5-аар нэмэгдүүлвэл хэд вэ? 90 зөв байна. 95, 100, дараа нь хэдүүлээ 105. Сайн байна. Тэгээд 110. Тоонуудыг орны нэмэгдэхүүн нийлбэрт задлан бичье. 234, 234-ыг орны нэмэгдэхүүнд задлан бичсэн байгаа эсэхийг шалгаарай. 234, 200 дээр нэмхэн 30, нэмхэн 4. 503, 500 нэмхэн 1, нэмхэн 3. 729, 700 дээр нэмхэн 20, нэмхэн 9. 561, 500 нэмхэн 60, нэмхэн 1. За, үлдсэн 2 тоог дэвтэртээ бичээд орон аймгийн үгснэгтээр задлаарай. Тоонуудаа чанга тод дуугаар уншиж бичээрэй. Гэртээ бие даан бодороо. 1. Дараах тоонуудыг үгээр өчээрэй. 267, 398, 948, 589, 608, 917, 844. 2. Дараах тоонуудыг орны нэмэгдэхүүний нийлбэрт задлан бичээрэй. 189, 357, 673, 545. За, 189 буюу 189-ийг жишээ олгон багш нь задлсан байна.
189 тэнцүү, 100 дээр нэмэх нь 80, нэмэх нь 9. Хичээлдээ идэвхтэй оролцсон Шавнартаа баярлалаа.